А сайн байцгаана уу? Та бүхэнд Монгол Тэмүүл сургуулийн талаар болон за Монгол Тэмүүл сургуулийн шалгалтын талаар товчхон мэдээллийг өгье. За, тэгэхээр Монгол Тэмүүл сургууль маань бол 2011 онд Боловсрол соёл шинжлэх ухааны яамны харьяа байгуулагдсан бөгөөд за Кембрижийн хөтөлбөр болон үндэсний цөм хөтөлбөрийн дагуу хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн үйл ажиллагаа явуулдаг сургууль юм а. За, энэхүү сургууль маань 9-оос 12 дугаар ангийн хүүхдүүдэд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлдэг бөгөөд элсэлтээ 8 төгссөн хүүхдүүдээс авдаг. За, тэгээ 8 төгссөн хүүхдүүдээс авахдаа математик болон англи хэлний шалгалтаар авдаг. За, математик, англи хэлний шалгалтанд нь хоёуланд нь тэнцэж орно гэсэн үг. За, тэгэхээр би та бүхэнд юу санал болгох гэж байна гэхээр математикийн шалгалтанд нь бэлдэх танхимын хичээлийг бол санал болгох гэж байна. За, тэгэхээр бидний бэлдсэн хөтөлбөр бол юу вэ гэхээр за нийтдээ 3 сарын хөтөлбөр байгаа. За, эхний сарын хөтөлбөртөө бид нар бол за юун түрүүнд төвшин тогтоох шалгалт аваад, за 8 дугаар ангийн суур хичээлүүдийг бол үзнэ. За, нэг ангид бол 5 хүүхэд байх болохоор багш нар маань бол хүүхдүүдтэй харьцангуй тулж ажиллаад сайжруулах боломжтой. За, тийм болохоор эхэнд бол эхний хичээл дээр төвшин тогтоох шалгалт аваад, за цаашлаад олонлог, за арифметик, айлгарын илэрхийлэл, тэгштгэл, тэнцэтгэл биш өгүүлбэртэй бодлого гэх мэтчлэн 8 дугаар ангийн суур хичээлүүдийг бүгднийг, суур сэдвүүдийг бол бүгднийг судалж үзнэ. За, 2 дугаар сараас эхлээд бол одоо хичээлийн математикийн агуулга, шалгалтандаа илүү түлхүү чиглэсэн агуулгуудыг үзнэ. Мэдээж уралдаанд шалгалт болохоор зөвхөн 8 дугаар ангийн агуулгаар биш, илүү гүнзгий түвшний зүйлүүд ирдэг болохоор бид нар 2 дугаар сардаа бол модултай тэгштгэл, тэнцэтгэл биш функц, дараалал, өгөгдөлтэй ажиллах, магадлал, комбинаторик болон геометри гэх мэтчлэн сэдвүүдийг үзнэ. За, харин 3 дугаар сард буюу 3 дугаар курстэй юу үзэх вэ гэхээр за тесттэй хэрхэн ажиллах, за мөн шалгалтын тест маань бол ЕШ-тэй адилхан хариултын хуудас бөглөдөг байгаа. Хариултын хуудасыг хэрхэн бөглөх үү гэсэн одоо дадлагыг хийж, одоо хичээл болгон дээр шалгалтаа өгөхдөө тесттэй ажиллахдаа хариултын хуудас будаж бол одоо бэлдэх байгаа. За, мөн өмнөх жилүүдийн бүх тестүүд болон за түүнтэй параллел байдлаар зохиосон ижил blueprint-ээр зохиосон тестүүдийг бас багштайгаа хамтран ажиллаж, тэр тестүүд дээр байгаа бүх бодлогоодыг үзэх болно. За, мөн нэг давуу тал нь хичээлийн явцад үргэлж видеог рекордлох бөгөөд за суралцж байгаа сурагчид маань бол өмнөх хичээлээ, бичлэгүүдээ нөхөж үзэх боломжтой. А мөн бодлогоодын бодолтыг бас тэндээс дахиж үзэх боломжтой байгаа. За, сургалтыг олон улсын хөтөлбөрийг 5-аас дээшлээ заасан чадварлаг багш нар орох болно. За, тийм болохоор та шалгалт ойрхон байна, хоцорчлоо гэж битгий хойш суугаарай. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг. Та үнэхээр өөрөө хичээгээд бэлдэх юм бол тэнцэж чаднаа. За, тэгэхэд бидэнтэй холбогдоорой.